Христийн тууллын 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр Нанжин хотод дундад иргэн улсыг зарлахаас 3 хоногийн өмнө хүн төрөлхтөнд мартагдаад утсан Төв Азийн Ингрэйв нутагт томоохон түүхт үйл явдал боллоо. Энэ нь монголчуудыг Манж Чингүрэн 275 жил, Ар монголчуудыг 220 жил, Ойрд Монголыг 156 жил эрхшээсэн ноёр хол унаж, Туурга тусгаар богдхаант Монгол улсаа сэргээ мандуулсан хэрэг байлаа. Нэг ёсондоо үнэртнээс улбаатай их Монгол улсын төр дахин мандасныг дэлхий зарласан юм. Энэ түүхэн үйл явдалд Ара Өр Монголын олон хан ван зугууртан шашны хутагт хувилгаад төшмөл ноёд хийгээ хамжлаг ардууд хүртэл хоёргүй сэтгэлээр зүтгэн оролцсон. Харин тэр дундаас гүйцэтгсэн үүрэг нэр нөлөө хөрөнгө мөнгө эх мэдлэр тухай илүү өндөрт ялгарн байсан хүн тэр өдөртөө Монголын хаанаар өргөмжлөгдсөн 8 дугаар богд Жавдсан дам бутагт байлаа. Богдханы түүх бол өөрөө Монголын тусгаар тогтнолтой салшгүй холбоотой юм түүх. Богдхан бол 1869 онд Төвдий одоо Гончих сэрэнгийн 4-р хүү болон мэндэлсэн. 1874 онд 8 дугаар богд Жавдсан дамбын Жавдсан дам бутагтын одоо энэ дүр болж тодорсон. 1875 оны 10 сарын 3-нд Монгол улсад ирсэн байдаг. 10 сарын 5-ны өдөр одоо хутагтын ширээнээ заларсан юм түүхтэй. Түүнээс хойш одоо Монгол багштай ингээ Монгол хэл дор ярины яг л Монгол хүн болсон. Энэ үед бол богд Бээжин жил болгон одоо очиж эрэхтэй байсан. А гэтэл ерөөсөө Багд 8 дугаар гэж явсан дам бол ерөөсөө Бээжинд бол очиагүй. Багдгийн бол насан турснаас хойш бол ер нь одоо Манжийн одоо дураар аашлах энэ төр явдалд бол нэлээд дургүйцэж бусд ноёдтай одоо энэ талаар ярилцах болсон. Тэгээд чимэн хандарч даалам цэрин чимэд нарын ноёд бол одоо богдод бараалхаж ер нь одоо тусгаарлах асуудлыг ярьж гисэн байна л. Одоо Манж харагдтын энэ төр бол одоо хугацаа нь болж байгаа маа. Тийм учраас одоо олон монголчууд бид нар Орог, Ураг, Овг, Хотог, Овг аймагаараа нэгдээд өөр ингэсэн тусгаар улсыг байгуулах цаг нь болсон. Энэ цагт одоо монголчууд нэгдэж өөрийн төр улсыг байгуулах нь зөв зүйтэй. Үүнийг одоо миний олон шавнар төмөн олон ард түмэнд одоо дуулгаагч. Тэгээд дуулгаад 1912 оны 12 дугаар сарын 29-ний өдөр Монгол улс Нарангэрэлт төмөн наст төр шасныг хослон баригч богд гэгэнийг хаан ширээний залж. Энэ хэд хэдэн шалтгаан байсан. Нэгдүгээр тул богд гэгэн бол Монголын ард түмний оюун санааны үдирдэгч, өөрөөр хэлбэл одоо бурханчлан тахигдсан ороон дээд гэж одоо тахигдсан ийм хүн байсан. Хоёрдугаар тул богд гэгэн 1911 оны үндэсний хувьсгалд бол одоо оюун санааны үдирдэгчийн хэмжээнд одоо оролцсон гэж одоо болно. Гуравдугаарт Монголын одоо хамгийн одоо баян чинэлэг хүн байсан. Хамгийн их олон одоо малтай, хөрөнгөтэй богдын өрийн сам байна тийм ээ. За мөн одоо богд гэгэн бол тухайн цагт гэн олон одоо ноёдын дотроос бол нийт Монголын хэмжээнд хамгийн их одоо хүндлэгдсэн юм хүн байсан. Түүх гэдэг заримдаа хоржоонтой. Нэгэнт болоод өнгөрсөн үйл явдлыг эргүүлэн өөрчлөх аргагүйч. Түүнийг гойволж болдгийн тодхон жишээ нь богд хааны түүх юм. Тэгээ хуучин цагт бол улс төрж богд гэнийг л дүмүүгээр хэлжсэн. Гэхдээ богдыг өнөөдөр бол бүр нөгөө тийш нь одоо хэтрүүлээд ярьдаг. Тэгэхээр юмыг бол сайнтай муутай тийм ээ цагаан хартай нь хэлж явал түүхэн үнэн болох юм. Тэгэхээр богд гэгэн бол Монголын түүхэнд бол одоо нэлээд
сонин бас их зөрчилтэй, тийм сонин хүн л дээ. Тэгэхээр ихтэй хамгийн гол нь энэ хүн бол Монголын хаант төрийн сүүлчийн тэр хүн байсан. Тэгээд ард түмний дотор бол амьд бурхан гэж шүтгэж байсан. Одоо ч гэсэн богдын тэр нөлөө бол сүсгэтэн олны дунд бол хэвээр байна. Сайн зүйл үний юм гэдэг хичнээн хааж нууж хар цагаанаар бүтсэн ч хаврын өрөнд толготын орой цагийн аяссаар тодрон гардагтай айдл тэр хүний монголчуудын үндэсний үзэл төр төсний уламжлал түүх соёл оюун санааны цөмн болж тэргүүл хүр гүйцэтгэж байсан өдгөө түүхийн хуудаснаас тодрон гарчээ. Богдын түүхэнд байгуулсан үйл хэргийг төр засаг шашин төрийн хүрээнд үнэлэн цэгнэж байхад бас хэдэн хүний дунд түүний дурсгал хөшөө босгох мөнхчүүлэх ажил яригдсан өдгөөгөөс 13 жилийн гэртээ. Энэ хөшөө 2006 оны үед бид Багтааны орд том үзэж хажуугаар өнгөрч яваад гадны аялал жуулчлалын 2-3 автобустай осод ирээд зарим нь одоо дотгошоо гарцсан, зарим нь гаднаа гарцсан. Тэгээд одоо бусдаа хүлээгээд үдэж харах юм байхгүй. Тэгээд тэндээс яхаа урамтлж хүний хувьд бол энэ төрт ёсны бөгөөд оюун санааны урлагийн одоо асэх дархлаатай ард түмэн бид нар энэ юмнуудаа ирээсээ одоо Богтааны ха ард түмүүдийг төвшөглөөд ирээсээ монголчуудын эртний төрт ёсны түүх түүний залхамжилж гарч ирсэн төрт ёсны түүхтэй хүчрхэг төрийн үндсэн дээрээс дагаж гарч ирдэг одоо нэг урлаг соёлын гайхамшигтай бүтээлүүд энэ бүгдийг одоо ард түмэндээ хаач үйдээ тэгээд одоо тэр айлч уушлынхаа богдын ордноор дамжуулаад гадных нь бас энэ Монголынхаа урлагийг сурталчлаа гэсэн ийм санаа төрөөд тэгээд мэрэгжлийн архитектор одоо Ганбаатар гэдэг одоо бурхны оронд явлаа. Тэр архитектор буян тогтох лам инх болт тэгээд одоо түүхэн талаас энэ Эрдэнэбаатар археологийн тэгээд одоо түүх шинжилхүүхэн соёлын одоо улсууд тэгээд одоо манай энэ анд найз энэ хамгалан бид нар одоо ингэж ах санаачлаад ингэж явсан. А тэгээд Багтааны одоо болох 140 жилийн өмнө яг 10 жилийн өмнө энэ эскиз бол албан ёсоор батлагдаад ажлын зургийн төвшөнд явж байсан. Ингээ 2009 оны 6 сард 84-р тогтоолоор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хурлаас бол энэ Богдхааны дурсгалын одоо цогцлбор одоо байгуулах ийм ерөнхийдлэгэн туссан байдаг. За үүнтэй холбогдуулаад тухайн үеийн та бүхэн мэдж байгаа одоо шинэ одоо бүтээн байгуулалт хийгдсэн байгаа Тэмээд хөшөөний хэсэг дээр одоо газар доогуурх түнэл хэлбэртэй. За нийтэд зориулсан үндэсний цэцэрлэг түрээлэн байхаар за түүнд нь одоо 8-р богдын одоо хөшөө дурсгалын одоо байршуулах ийм одоо цэцэрлэг түрээлэнгийн ерөнхийдлэг баталсан байна. За мэдээж одоо цаг хугацаа яагаад ч маш одоо богинохан байдаг. 10 жилийн өмнө батлагдчихсан энэ ерөнхийдлэгөө маань өнөөдрийг болтол маш олон одоо цаг хугацаа болон ажлын одоо өөрчлөлтүүд хийгдсэн. 2013 онд бас ажлын зураг нь хийгдээд за өнгөрсөн он буюу 2018 онд дахин одоо шинчлэх энэ ажлууд бол өрнсөн. Дурсгалын орчин, олдворыг судлах, хамгаалах, мэдээлэх ажлыг хэрэгжүүлэх талаар зөвлөлт чиглэх гэж байна. Энэ жаргалч тэн дээр байх. Хаяа юм дээр таван дам, яамны там штэ. Таван яам дамгууд дээр байна. Тэгээ тухайн цаг үед бас тодорхой хэмжээний усны газрын маргааны асуудал. Тэгээд усны санхүү мөнгөний асуудалтай холбогдоод. Тэгээ бас одоо энэ түүхэн талын зарим одоо их сурвалжийн явнууд энэ гайхамшигтай одоо дэлхийд гайхуулсан зарим одоо археологийн бүтээлүүд бас гарч ирээгүй байсан үе. Тэгээд ерөнхийдөө цаг хугацааны хувьд бол яг хөө ерөнхийдөө ингээд үндсэндээ 13 жил болсон юм. 2006 онд гарсан энэ санаачлал цаасан дээр зурагдан хөрөнгө мөнгөн шийдэгдэн газар дээрэ баригдтал нилээд замыг туулж. Гэхдээ л биелтэл
цаг хугацаа хэрэгтэй байлаа. Тэр үед бол газрын маргаантай асуудлууд гараад, тэгээ газрын маргаантай асуудал байж байгаа учраас хөрөнгө оруулалтын асуудал болоод бүтээн байгуулалтын ажлаас явж болтгоо ингээ гаццсан. Бас тухайн үед бол Borogold гэж компани энэ хөшөөний санхүүжилтийг, энэ цэцгэрлэг хөрөнгөний санхүүжилтийг бас хийж болох юм гэдэг ийм яриа хөөр явж ирсэн. Тэгээ тэр зогссон. Тэгээ 8 оноос хойш 8 онд 12 онд нийслэлийн иргэдийн хурлд 2 удаа сууж тэр үеэр бас одоо тэр бүлэгчдийн бүрэлдэхүүнд орж ажиллаж бас энэ ажлаа жоох ахиулах гэж нэлээ үзсэн. Тэгээд одоо энэ жил л Монгол Улсын Ерөнхийлөгчийн зайлгч гарлаа, нийслэлийн иргэдийн хурлын тэр бүлэгчдийн тогтоолч гарлаа, нийслэлийн засаг даргын захирамжч гарлаа. Тэгээд энэ утгаараа бас ингээд цагаа хүлээж исэн юм болов уу гэж боддөө шүү дээ. 150 жилийнхээ ойгоор л босох байж тээ гэж. Өмнө нь бол тэгээд нэг 10 хэдэн жил болоод ирэхээр сүулдэ за энэ ер нь бүтлэг юмны араас яваад байгаа юм байна. Энэ ер нь бид нар бол босгож дөнгөхгүй юм байна. Магадгүй одоо босох хүмүүс бид нар мөн ч юм биш ч юм уу гэж бодох үе бол байсан. Тэгээд энэ дэр бол манай ган уйг баримлч тууштай байсан л да. Энэ Монголын сүүлчийн хаан зориулсан энэ зүйлийг бол босох ёстой бид нар гэж. Ин хүү цогцлбрын үйл ажиллагаа зогсон байдалд орсон ч түүнийг бүтээхээр санаачилсан хүмүүс уран бүтээлчдийн хувьд зүгээр буйнаараа болох хэмээн орхисонгүй. Цаг хугацаа өнгөрөхийн хэрээр тус цогцлбрын баримлууд нь уран бүтээлчийн санаагаар баяжигдан улам боловсронгуй болж байлаа. Тухайлбал цогцлбр цаасан дээр бууснаас хойш Монголын нутагт олдсон түүх археологийн бүтээлүүдээр баяжигдхаас гадна хувь уран бүтээлчийн сэтгэлгээгээр улам төгс хэлбэрийг олсоор байлаа. Үүний тодхон жишээ нь хүрлийн үе, хүннүгийн үеийн өмнө олдсон олдруудаас гадна бараг 20 жил судлагдсан Архангай аймгийн гол модны хүннүгийн хаадын булшнаас гарсан эдэ зүйл бэлэгдэл хээ угалзаар баяжигдсан явдал юм. 3 жилийн өмнө одоо нэг гол модны булшнаас нэг манай археологч Эрдэнэбаатарын их том язгууртын хааны одоо булш бохом маягаас гарч ирсэн тэр одоо нэг нарны одоо бурхан тэр нэг өвөртэй гөрөөс үүд тэр одны сүүх тэрэг тэгээ морьны тоноглолууд гихмичлэнгийн агуу бүтээлүүд бол бас гарч ирсэн. Энэ мөнх тэнгэрийн дурсгал бүтээлүүдийг хийх тэрнийг баяжуулах бас их чухал юм болсон. Өнгөрсөн жил гэхдээ одоо энэ хос мөнгөн лөө тэр монголчууд бол яг лууг бол манай хүннүгийн үеийн одоо манай төр төсний бидэгдэл гэж ярьцдаг. Тэрнээс улбалаас үүдний хаттууд бол могоо бийтэй юм болгож авсан гэж яригдээд байдаг боловч яг одоо археологийн тийм бодтой баримтууд бол хараахан байгаагүй шүү. Тэгээд өнгөрсөн жил энэ хоёр мөнгө лөө гарч ирсэн нохоо бийтэй юм дөрөв онстай хаша сүултээ энэ дэр талвчтай тэрний алтан шармал хоёр өвөртэй. Тэгээд энийг одоо бид нэр энэ хүннүгийн мөнх тэнгэрийн дурсгал бүтээлүүдийн эхлэлээр энэ исем баримт эхлэх юм. Ер нь ямар ч орны үндэсний хамгийн том дархлаа нь түүх өв соёл байдаг. Дэлхий даяарчлагдахын хэрээр улс орн бүр өөрийн дархлаа бүхний хадгалан үлдхий хийж байна. Гэхдээ энэ чинь анх бол сая Ромын өрөөлч ярьж байгаа энэ олон санаа сэтэл энэ олон утга агуулгаар бас баяжиг үсэ. Богдын хөшөө тэгээ нэг дөрвөн шашны бэлгэдэл ятантай. Инх амар гээд одоо монголчуудын амглан тайван байх, өвчин зовлонгүй байх, дайн дажингүй, ган гачиггүй, зууд сурхангүй. Тэгээ аз жаргалтай байхын бэлгэдэл болсон тийм шашны дөрвөн амтны төлөөлөл байсан л та. Тэр нь одоо урлан дотор байна. Тэгээ сүүлдээ явж байгаагүй энэ ер нь бол цааштай Монголын төр төсний түүхийнхаа том юм харуулъя. Зарим нэгэн улс манай одоо энэ булш мунхнаас олдсон түүхийн дурсгалтай зүйлүүдийг өөр юм болгох гэж улсынхаа одоо мөнгө нэмэгтэй хүртэл тавьж ингэж явж байна. Энэ бол бидний түүх бол бидний түүх. Нөгөө талаараа бид нар бас энэ ийм баялаг түүхтэй урлаг соёлын ийм их өвтөө мөртлөө энийг ярээсээ суртчилдгүү. Тэгээ суртчлахгүй болохоор тэр чинь гадныхан одоо ингээ захаас наавал мөнгө нэмэгтэрэ тавиад байгаа байхгүй. Уул нь бол одоо болдог бол одоо тэр нэг төгрөгөөс авахуулаад тэр хүний дүрстэй мөнгө хүртэлх үеийн 50 төгрөг хүртэл 100 төгрөг хүртэлх үеийнхээ тэр юу одоо энэ богон жолон хөшөө одоо энэ бусад одоо энэ хүүхэн юмнууд хийх ёстой байхгүй. Бид нар хийхгүй учраас одоо Казахстаны 10-ын тэнгээр байхад сая тэр одоо нэг хоёр дуулахтай юм хийцсэн байгаа байхгүй.
Тэгэхээр одоо бид нар чинь ийм юм бас ингээд зүгээр суучаад алдаа тамирга байгаа хөө. Тэгэхээр энэ их ойрглон уг үндэс нь уг язгуур нь эдгэрийг эзэмшиж явах, цааш нь хөгжүүлж явах, өшөө одоо байжулах усууд нь одоо бид нар бөгөөд бид нар өөр хоочсор учраас энийг бас санж сэрх ухаараа талаас нь бас бодолцож энэ бүтээлд нэлээд төхө оруулж хийсэн. Богдхааны цогцлбор Монголын төр төсний уламжлалыг дэлгэхээс гадна нүүдэлчдийн оюуны хийгээд эдийн гайхамшиг соёлыг харуулахад зориулагджээ. Нүүдэлчдийн өөр өөрийн цаг үе түүхийг харуулах цогцлбор нь нийтдээ 13 баримл хөшөөнөөс бүрдэнэ. Тэгээ энэ бол зөвхөн одоо Богдхаанд зориулсан хөшөө бас биш. Энэ бол Монгол улсын төр төсний түүхийг хойч үедээ дэлгэн харуулъя, үзүүлье. Бид нар ямархуу их том түүх соёл дэлхийн маш том өвийг хадгалж байгаа ард түмбэ гэдгийг бас хэлэх ёстой гэж үзэж байгаа. Эзэн Чингис хааны байгуулсан язгуурын төр улсыг байгуулсан. Эзэн Чингис хааны байгуулсан язгуурын төр бол их хөнүүгүрний модон шинийгийн байгуулсан язгуурын төр улс гэж бас ойлгох хэрэгтэй. Ийм төрлийн уламжлалтай байсан. Тийм учраас энэ гурван төрлийн уламжлалыг дотор хадгалсан. За тэр дундаа 1911 оны үндэсний эрх чөлөөний хувьсгалын агуулгыг илүүтэйгээр илэрхийлсэн ийм цэцэрлэг төрөлөн байгуулагдж байна л гэж ойлгох хэрэгтэй. Улаанбаатар хот зүүн хойд Азийн аялал жуулчлалын хот болно гэж бид бас ярьдаг, төлөвлөдөг. Тэгвэл Улаанбаатар хотод айлчилж байгаа зочин гээчдэд үндэсний түүх соёлоо сурчлан таниулах, Монголын хаант одоо бас ямар түүхтэй, ямар цаг үеийг яаж туулж ирсэн, ямар ямар өв соёл үнэт зүйлүүдийг хадгалж өнөөдрийг хүрсэн, цаашдаа энэ нь Монгол улсад аялал жуулчлалыг хөгжүүлэх гэж зогсохгүй, за мөн одоо гадаад ертөнцид Монголын түүх үеийг хэрхэн сурсан таниулах вэ гэдэг бидний томоохон зорилгыг биелүүлэх бас нэгэн томоохон ач холбогдолтой ажил боллоо гэж дүгнж байгаа. Цогцлбрын голд Монголын анхдугаар богд өндөр гэгэн занвазрын соён бийг гар дээрээ тавьсан Богд хааны баримл байрлах бол түүний чанх өмнө түүний айлдвар Лүндэнгийн сийлсэн хөшөө байрлах юм. Энэ бол төр шашны төрийн ёслолын хувьд учраас дөрвөн талын дэлбэтэй. Малгааны орой бол нэлээд гонцгоод дээр алтан очиртой. Тэгээд нэг төрөний миний ярьжсэн төшөөтэй намнаас өрн Таалам цэрин чимэд хоёр тэргүүнд нь одоо энэ тэтгэвийг насааж өгсөн Чингисийн өрс дахин сэргэн мандсны бэлэгдэл болгож тэгээд нэгэн төрийн талын хүн нэгэн шашны талын одоо хүн хоёр ингэж залсан. Энэ төрийн шашир хоргоо буюу морин хөрөм одоо богдын одоо эрдэнсийн сан татгалгатж байгаа. Ур талдаа одоо энэ хүрдтэй баруун зүүн хоёр тал дээр сансгтэр наран саран гэсэн хоёр бичгтэй, ар талдаа соён бүсгтэй нуруун дарга. Тэгээ хоёр тал дээр юм оноо хормотой нэгэн юм урт нудрахтай дээлтэй энд эрхээ өрцсөн. Тэгээд энэ дээр одоо нэг сүм далаа сүмбөр уус одоо наа монголчуудын одоо эртний бэлэгдэл хүн юуны луу гэдгийг чинь бэлэгдэж энд 8 луутай. Тэгээд ороо монгол гуталтай. Ийм төрлийн одоо шашны хувцастай тэгээ босоо хийсэн гол зорилго нь бол төрлийн бэлэгдлийн энэ гайхамшигтай юмнууд тэгээ суугаа гэх юм бол хугарч нугарсан юм жоохон онцгой учраас нөгөө тал дээрээ Монголын тусгаар тогтнол хөл дээрээ бүрэн зогсны гэдэрхийж ядгуурцсан дээд суурь хаатын одоо тийм ихэмсэг хөдөлгөөнөөр үйл ажиллагаа хөдөлгөөнөөр хийсэн баруун гар талын дээдлийн алган дээр одоо энэ нөгөө шавар дээр хийгдчихсэн ажил учраас соён бүн хийгдэх байгаа. Энэ дээр өнөр гэгэний одоо зохиосон соён бүсгийн анхны одоо тэр соён бийн яг тэр тэгээр нь хийгдсэн. Энэ болох тэр Чингисийн алтан өргийн одоо хүн өндөр гэгэний 8 дахь төр гэдгээрээ ингэж болсон ийм хөшөө төрсгөл юм байна. Богд гэгэний гэгэтийн айл төр гэж бичгтэй байгаа юм дээр. Энэ болохтой зэрэг бид нар бол хамгийн анх эхлээ бодож байхдаа бол ерөнхийдөө 1-р зэргийн өнгөлгөөтэй нэгэн тийм одоо чамин хийцтэй тийм одоо уламжлалттай тийм пайлюр маягийн ийм лүндэнгээ хий гэж анх бодож байсан юм одоо 10 жилийн өмнө. Тэгээд эн чинь нөгөө явцын дунд ингэ сайжирч явсаар байгаад ерөөсөө энэ юу ерөөсөө өөрийнхөө одоо уламжлалт юм нар сар хоёр дээр Богд хааныхаа энэ Лүндэнгийн
энэ дээр Монгол өвч хэрэгчий. Одоо энэ бол ар талтаар нь бол одоо шин цагийн Кирилл Монгол өвчтсэн. Ийм үсгтэй тэгээд энэний одоо монголоор уншдаг нь энийг уншаад ар талаар нь одоо шин монголоор уншиж байна. А тэгээд энэний дээд тал дээр Богдант Монгол улсын одоо төрийн Богдааны там байгаа. Энийг бол Богдааны тамгыг энэ Монгол банкны ерөнхийлөгч Баяр Сайханд хүсэлт тавиад Эрдэнсийн сангаас нь яг их биеэс нь татаж авч хийгдсэн. Тэгээд энэ одоо ороон гоо өстэй үржил шинтэй мөнх ногоон одоо мод жимстэй ийм юм дээр бүрэн тоноглолттой гуурстай морьтой юм. Тэгээд энэ нь бол бас нэг талаараа бас хүмүүсийн танин мэдхүү талаараа нөгөө талаараа бас одоо монголчуудын морины соёл, ухсаатны зүүн талаасаа тэр имэйл хазаар одоо тоноглол ямар байдгийг ер нь ахуйн соёлын оюун санааны соёлоос гадна эдийн бөгөөд ахуйн соёл ухсаатны зүүн талаасаа бид тэр ямар гайхамшигтай одоо тийм юм хийдэг байсан юм бэ гэдгийг бас давхар харуулж ингэж зөрсөн. Богдхааны хөшөөний ард их Монгол улс эзэн богд Чингис хаан болоод түүний үндэс ухсаа болсон их хаадын онг тамга болон түүх бэлэгдлийг харуулсан мөнх тэнгэрийн хүчин дур химээх томоохон хэмжээний баримл хөшөөс өндөрлөх юм. А энийг бол нөгөө их хаадуудын дүр төрслөөс хийхээс гадна хийсүр сэтгүүгээр өөрсдийнх нь ургийн тамгын асуудлыг бол бодож хийгдсэн. Анх 13 жилийн өмнө хийж байхдаа ерөнхийдөө бол энэ тамгнууд бол байсан. Гэхдээ энэ дараал нь бол арай өөр маягаар хийгдчихсэн. А тэгээд одоо 3 жилийн 4 жил одоо 4 жил болох гэж байна. Энэ гол модны ушаас гарч ирсэн өннөгийн юунд төр шагаандар байдаг. Энэ тамгнууд бол үндсэндээ иймэрхүү хэлбэртэй байрлалынхаа хувьд. Тэгээд энийг уруу сайхны төвшөнд хийгдсэн. Энэ голын хэсэг бол Чингис хааны онг тамга. Энэ доталтаа дэгрээ тамга өгөөдөө хааны. Энэ одоо Гүй хааны холбоо онг Чингис хаан буюу өв гүцхийнхээ онг тамгыг холбоо болгож авсан. Энэ талын хэсэгтэр жоос үүдэлт орцсон байна. Сэрэ тамга буюу тулуу удмын тамга, мөнх хааны тамга. Тэгэхээр энд чинь хувилаа энэ бүгд ороод явчихна гэсэн үг. Тэгээд энэний дээд тал дээр бол битрийн одоо монголчуудын гарал үүслийн тамга болсон гоо марл бүрдчоны одоо томогтой бас энэ дээр наран саран галтай энэ дээр их монгол улсын одоо бидгэрт хадгалагдаж үлдэж ирсэн тамгын дардстай. Тэгээд энэ миний түрүүний ярьжсэн Нероны үеийн хоёр хоёр дуулахт цэргийн хөшөө. А энэ сүүх хэрэгтэй. Энэ сүүх зургийг уран баримлын гэлэхт оруулсан. Энэ сүүх хэрэг энэ гол модны булшаас гарч ирсэн хүннүгийн хааны булш гэж яриад байгаа тэр булшны сүүх хэрэгтэй яг таардаг юм. Хэлбүд үрсээрээ. Тэгээд энэ дээр бол одоо нэг эвэртэй эрүүл сүр хүчний бэлэгдэл. Тэгээд энэ дээр одоо манай зүүн аймаг руу байж байгаа энэ хөнхий дотор одоо шил энд нөгөө сууж байгаа хондог гарсан эрэгтэй эмэгтэй одоо хоёр язгуурт өгний дүрстэй энэ тоонтой. А энэ бол уран баримлын хийсвэр сэтгэхүүн төвшөнд фантазилж хийгдсэн хадны сүг зургийн анчны юут. А энэ зарим юунуудаар бол энэ харахуй сүдэр дотроо бол бүгд дүрслүүтэй. Энийний доотлын хэсгээр бол гурван цэхрийн агууд байж байгаа. Хадны сүг зургаа энэ бол Төв Азад хүн анх суурсанаас хойш хийгдсэн нэн эртний соёлын дурсгал гэж одоо дэлхийд хүлэн зөвшөөрөж ингэж явуулдаг юм байна. Тэгэхээр тэрнийг одоо манай өвөгд хэсэл бас ингэж бүтэж ирж байгаа гэдэг тэр энэ дээр явна. А энэ Чингис хааны онг тавны цаатлын хэсгээр бол цаанаа агаарт зайтай буг байгаа. Буган чулуун хөшөний буг. Энэ бол эндээсээ ийш явах, эндээсээ ийш явахт бол ил гараад талд ороод ингэж явах. Одоо шил одоо сүүлийн үед усуудын яриад байгаа гуруудий гэдэг шиг маягийн хата хүнтэй харьцах хэмжээний үр бол энэ ийшээний 6 метр гаруйтай дэшээ 5 метртэй. Энэ бол ерөнхийдөө нэлээд том хэмжээний хөшөөтэй. Уг цогцлбрын зүүн талд монголчуудын түүх соёл уламжлал сэтгэлгээнд томоохон байр суурь эзлэх Хядуугийн сүлд монголчуудын үндэсний бахархал чуу болох шонхор шувууны баримл байрлна. За тэгээд энэ цагаан шонхор бол одоо хийгдэж байгаа үе. Энэ дээр ванс имбрүү цэцгтэй одоо ямар нэгэн сум мом зэв одоо янз бүрийн бол тавиагүй ван симбрүү цэцэг бол нэгдүгээр их өндөр уул хин царманд ургадаг. Нөгөө талаараа эртний монголчуудын бас эрүүл мэнд талаасаа бас их ашигладаг эмийн ургал. Нөгөө талаасаа монголчуудын гэр бүлийн одоо сайн сайхан амьдрал бот бих хөгжинд тэмчиг бас билэгдэж явдаг ийм талтай. А тэгээд энэ дээрээ болох та зэрэг одоо нөгөө алтан гэргээтэй дээрээ титэмтэй титэмний хинээр дуусаагүй байсан үе. А тэгээд энэ хөшөөний доотлын суурин дээр
урт хадын хэсэг дээр Хогтаанд Монгол Улсын одоо анхны таван яамны тамхта чулуун дээр сэлгэсэн. Чулууга тойроод тэр чулууны хаар тал дээр одоо хадны сүг зэрэг одоо тэр тэмдэг тэмдэглэгээнүүдийн одоо соёлын дурсгалуудыг ингэж оруулсан. Давхар одоо энэ Монгол төрийн одоо бас нэг хүчрхэг байх юм андан бадарсан билэгдэг ингэж оруулсан ийм юм та. Энийн дээд талаараа болохдоо тэтгэн дээр нар сар энэ юмнууд яваад байгаа. Би бол энэ нар сар гэдэг юм байнгын юмнуудаар энэ их их юмнуудаа орсон. Энэ бол манай эртний монголчуудын бэлэгдэл. Нөгөө талаараа энэ тэтэн бол хоорондоо жоон зайтай, голдоо. Миний төрөний ярьж ирсэн нэг дуут зэвтэй. Урталасаа арах юм бол нар сар гал гурван шиг, хажуунаасаа арах юм бол нөгөө эсгэрдэг дуут зэвтэй. Энэ нь бас одоо монголчуудын оюун санааны хурц, ой, тогтоолт, мэргэн бодлоор энэ юмнууд нь одоо юм зэв шигэ байгаа гэсэн ийм утгаар илэрхийлж байна. Ийм хөшөө нийтдээ энэ бол бас нэг ингээд 5 метр гар бол 6 метр өгч чадсан. Харин цогцлбрын баруун талд дээр өгүүлсэнчлэн хүн нүүгүрэн хүрлийн үеэс улбаатай Монгол нутгаас олдсон түүх археологийн олдвор дээр суурилсан Мөнх Тэнгэрийн бүтээлүүд нэртэй 9 цуврал бүтээл байрлах юм. Манай эртний өмнөх 2-оос 3 дугаар зуунгаар одоо энэ морь унсан хүн. Тэгэнгүүт одоо энэ чинь энэ нэг жижигхэн дөрвөлжин хэлбэртэй байдаг. Ар талтаа бол ямар нэг юм байхгүй. Тэгэхээр энэ чинь ар талын цулгуу гэж болохгүй учраас энэ чинь бас ар талд нь одоо манай хооч үеийн хүүхдүүд одоо бидний үед амьдарч байгаа гадны төрхөнд бас юм Монголын одоо дөрсгөрлгийн баримлын чиглэлээр энэ эртнийхээ одоо энэ хүннийхээ дурсгалтай ойрлцоо төмийн үйл ажиллагаагаар бас юм шинэ бүтээлийн юмнууд давхар асарч орох шигтэй. Одоо манай эртний өмнөх 3 дугаар зуун буюу хүннийхээ үе гээд одоо энэ туулааныхаа ар талд одоо шил ингээ зараа хийсэн баг шигтэй. Ингээд одоо энэ танин мэдхүү мэйг. Энэ бол одоо 1m20 өндөртөө 40-ийг хүрч 60-ийн юм цэвэр боржин чулуун суурь одоо зооцсон байна. А тэн дээр бол 1m30-ийг харьцах, 1m-ийг харьцах 80 энтэй гэсэн юм харьцангуй янз янзын хэмжээтэй. Аг төрүүлжсэн хэмжээ бол харьцангуй жоон жижигтэй. За энэ бол манай ерний өмнөх 7-аас 5 дугаар зуун гэдээ бас одоо ийм хөрлийн бүтээл байна. Тэг энэ манай ерний өмнөх 9-с 7 дугаар зуун гэж хөрлийн үеийн одоо энэ гайхамшигтай хэлд. Энэ хүннийгийн үеийн энэ нарны бэлэгдэл энэ одоо хоёр хүчрхэг луу хасалсан энэ баримлаар эхлээд төгсгөлийн энэ манай эртний өмнөх 9-с 7 дугаар зуун буюу хөрлийн үе гэдгээр бас нэг одоо нөгөө хамгаалах талаасаа гэдэг юм уу юу талаасаа тэр утгаараа ингэж энийгөр төгсгөж байгаа юм шиг баримлал. Үндэсний эрхчлөөгөө сэргээсэн өдөр цогцлбрын нэгэхэн хэсэг болох Богд хааны хөшөө түүний зарилэг лүмдэнгийн хөшөө сүмдэрлээ. Бусад хөшөө бүтээлүүдийн хувьд сутгалтын ажил нь хийгдэн дуусч байгаа бөгөөд удахгүй өөр өөрийн суурьндаа залрах юм. Энэ нь бол бас одоо олон талтай чөлөөлөлттэй юм сайхан бүтээн байгуулалт болж байгаа учраас иргэд маань очиж үзэж танилцж өөрсдийн биеэр одоо харж бас сэтгэлийн таашаал болон бас түүхийнхаа их сурвалж улбаатай илүү нэрвчэн танилцах юм боломж нь олддож байгаад бол хотын даргын үед сэтгэл өндөр байна. Хот гэдэг бол өөрө түүхтэй, уран тэр дундаа 380 жилийн түүхтэй хот гэдэг бол яалтчгүй юм. Богд хаант засаглал. За мөн дээрэс нь Богд хааны энэ түүхэртэй бол сасгүй холбоотой гэдгийг тав хүн мань мэдчихв учраас тав хүндээ бас энэ сайхан одоо бүтээн байгуулалтаар бэлгэрч байгаа даа яртай. 1911 оны үндэсний эрхчлөөний хөдөлгөөнийг хан ноён харцаард ялгалгүй иргэн бүр нэгэн морины хүчийг өргөснөөр биелэл олсон шиг тус цогцлборч түүх соёлоо дэдэлдэг хүн бүрийн сэтгэл зүтгэлээр монголчуудын үндэсний дархлаа болон удахгүй сүндэрлэх нь.